кофе юу цай юу нэвтрүүлгээрээ за хүндтэй зочин хоймортой маш олон зочдыг уулзвал уулзуулж олон сонирхолтой мэдээллийг үзэгч та бүхэнд өдөр бүр хүргэсээр ирсэн. Тэгэхээр энэ удаа студийн маань зочны хоймор өргөдөөрсөн хүндтэй зочтой үзэгч та бүхэнд танилцуулъя. За Алсхолын Солонгос улсаас бас эрхэм хүндтэй зочид бидний одоо студийн зочны хоймрыг зорин ирсэн байгаа. Одоо энэ 7 өдрийн амралтын өдрүүдэд боيو 8-р сарын 17, 18-ны өдрүүдэд үндэсний соёл амралтын хүрээлэнд цогөн байгуулагдах I Like It Korean Milk арга хэмжээ за удирдлагын тухай үзэгч та бүхэнд мэдээлэл хүргэхээр эрхэм хүндтэй зочдоо бид студийнхаа зочны хоймр ирсэн байгаа. Тэгэхээр бидний урилгаар Солонгос улсын за эрхэм хүндтэй зочин Ким Гук Жин. За дараагийн зочин маань Жанг Югин. За тухайн арга хэмжээний удирдлагыг одоо зохион байгуулагч талаас за орчуулагчаар бас Батбаяр оролцож байна. Өглөөний мэндийг хүргэе та бүхэндээ. Өглөөний мэндийг хүргэе. За бидний нэвтрүүлэг бол өглөө бүхэн үзэгчдийн студийнхаа зочны хоймор урж амттай кофе цайгаар дайлаад ярилцлага эхлүүлдэг. Тэгэхэд үзэгчдэд альваа болох арга хэмжээ болон өдөрлөг за зохион байгуулагдах ажил гэд олон талын мэдээллийг бид хүргэсээр ирсэн. Тэгэхээр энэ 7 хоногт буюу энэ амралтын өдрүүдэд зохион байгуулагдах I Like It Korean Milk өдөрлөгийн талаар та бүхэн маань мэдээлэл хүргэнэ. Эхлээд одоо зарим ирсэн зочтойгоо сайн явж ирсэн үү гэд асуумаар байна. Чал уушаасан юм уу? Не, мөнгөл чал уушаасан юм уу? Аа, дээ. Сайн явж ирлээ тий. За, Монгол оронд тавтай зочлон одоо зохион байгуулах ажил нь амжилттай болох байхаа гэж найдаж байна. Тэгээд энэ амралтын өдрүүдэд зохион байгуулагдах ажлынхаа талаар эхлээд ярилцлага хийвэл эхлүүлээ. Тэгэхээр тухайн одоо өдрлөг маань ер нь бас Азийн орнуудад зохион байгуулагддаг гэдгээрээ онцлогтой. Тэгээд хүүхэд залуучуудад зориулсан тухайн арга хэмжээг 2 өдрийн туршид одоо маш олон одоо хөтөлбөрүүдийг одоо зохион байгуулж хийхээрээ онцлогтой гэж бас түрүүн ярилцлагын өмнө ярьж байсан. Тэгээд энэ өдрлөгөө тодруулж ярилцъя. За ерөнхийдөө бол Монголд анх удаа сүүний өдрлөг гэдэг одоо энэ 16 10 17 18 цохогдох I Like Korean Milk-ийг ерөнхий энэ төслийг санаачилсан Ким Гукчин гэдэг найруулагч болон хамтран ажиллаж байгаа Чан Югин гэдэг найруулагч байгаа. Энэ хүмүүс маань өөрсдөө Солонгостой болон одоо Азийн орнуудад тэр тусмаа одоо нэг Вьетнам улсад энэ өдрлөгийг ер нь 2017 оноос хойш хийж эхэлсэн. Ерөнхийдөө одоо энэ бүгдийг бид нарт зохион байгуулахад хамгийн их тус нэмэр үүрэг гүйцэтгэж байгаа одоо Ким Гукчин гэдэг найруулагчаасаа ерөнхийдөө өөрийн одоо танилцуулах болон цаашд одоо энэ яаж наашаага хийхээр болсон талаар ерөнхийдөө ерхий мэдээллийн бая. Яг камдууны мэйж мөнгөл өшөггүй юу? Кругу. Хангугаасаа нэ анимен Вьетнамээсээ지금 아시아에서는 이런 알레키 크림이 행사를 어떻게 시작하는지 지금 자기소개부터 부탁드릴게요. 그 행사에 대해서 설명하면 되는 거죠? 네. 알레키 코리안 밀크 관련해서는 이게 이제 몽골에서 브랜딩 행사는 한국 브랜딩 행사는 처음이라고 들었는데 사실은 몽골에 이제 한국 케이푸드 음식들이 굉장히 많이 뭐 CU부터 시작을 해서 많이 진출해가지고 있는데 저희 이번 행사하고는 조금 차별점은 제품들을 여기서 소비자들한테 몽골 국민들한테 판매를 하기 위한 건 아니고 하나의 그냥 문화 자체를 같이 한번 공유하면서 그래도 몽골에서 이제 우유라든가 이런 부분들을 좋아하니까 식품들을 좋아하니까 한국 제품들을 판매한다기보다는 같이 좀 문화를 공유한다라는 차원에서 이번 행사를 계획을 하게 됐습니다. 자, 요 ер нь бол энэ үний хэлж байгаа маань болохоор Монголд ерөөхдөө монголчууд өөрсдөө сүүс сүм бүтээгдэхүүн дуртай тий? Одоо манай үндэсний бүтээгдэхүүн тийм болохоор Солонгосын брэнд болон Солонгосын одоо сүм бүтээгдэхүүн зарамг йогурт гэх бүтээгдэхүүнүүдийг Монголд танилцуулах, сурталчлах талаар энэ ямар нэгэн худалдаалах тий? Ямар нэгэн тийм ашгийн төлөө гэсэн зүйл биш. Монголчуудад танилцуулан сурталчлан тухайн өдөр 17 18-ны өдөр хүмүүст ингээд өөрсдийн брэнд гэсэн 5 төрлийн брэндийг танилцуулах шинээр орж ирж байгаа бүтээгдэхүүнүүдийг үн төлбөргүй болон тоглолт концертыг ерөнхийдөө зохион байгуулж байгаа маа. Тэгээд энэ үний маань хэлээд байгаа зүйл юм бэ гэх юм бол энэ зорилго нь бол сүм бүтээгдэхүүн болон одоо зайрмаг эдрийг залууст тий өөрсдийн брендийг оруулж ирж
харуулах мэдээж Монголд яг CU болон өөр одоо солонгосын орнуудтай харилцдаг тийм компаниуд бол мэдээж байгаа. Гэхдээ энэ хүний зорилго бол залууст энэ бүтээгдэхүүнийг танилцуулах, үнэгүй тараах тий. Нэг өдөр, хоёр өдөр ингээ гоё бөөндөө хөгжилтэн солонгосын сүм бүтээгдэхүүнүүд дээр гоё ингээ шоу зохион байгуулад хамтдаа ингээ нэг өдрийг өнгөрөөё гэсэн үтнэс ерөөхдөө Монгол руу чиглэсэн. Яг тухайн хоёр өдөр яг ямар арга хэмжээнүүд зохион байгуулагдах өдрлөө яар? За тухайн өдөр бол 17-нд мэдээж хамтлаг дуучид, 16-нд DJ Монголын том DJ нар ирнэ, тий? Мэдээж өдрлөгөндөө тоглоомтой тэгээд дуу хөгжим тэгээд хажууг нь одоо Монголд наашаага орж ирсэн шинэ брендүүдийн зайрмаг, сүү монголчуудын ихэд бол их хэрглэж идэж үзсэн одоо солонгос зайрмагнууд тийм бүтээгдэхүүнүүдээр хүмүүс хүүхдүүдийг нэг хөгжөөх маягаар болох учраас ерөөхдөө хүмүүсийг тав хүн ингээд үн төлбөргүй учир ирж үйлчлүүл тэгээ нэг өдөр гоё солонгосын хайлайт корем милк гэсэн өдрлөг хөрөлцөө ирэхийг ерөөхдөө үрж байна. За энэ хүнийхэн ерөөхдөө солонгост болон одоо Вьетнамд төлөхөө зохион байгуулж юу хийж байгаа зохион байгуулж байгаа талаар ер нь нэг асуух уу те. За тэгье. Нэ чигээм камдууны мэж юм Хангуугаас наа чигээм Вьетнамаас хойдон хашинаа яг гэж хангаж юм хийж шүү. А тэ. А оле Хангуугаас는 광고 감독으로 활동을 했었고요. 감독을 했었고 지금 현재 뭐 홍보 대행사나 광고 대행사 이제 지금 현재는 이제 감독 직함을 그만두고 이제 CEO를 하고 있고 그리고 이제 베트남 진출해 가지고 베트남에서도 지금 엔터테인먼트나 이제 뭐 콘텐츠들 이런 부분들 제작하는 문화 사업 관련해 가지고 지금 현재 회사를 운영을 하고 있는 Энэ маань болохоор ерөөхдөө солонгост рекламын талаар болон ерөөхдөө юм нэвтрүүлэг сурталчилгааны талаар төлхөө ерөөхдөө ажиллаж байгаад одоо болохоор Вьетнамд өөр юм гисэн ерөөхдөө бол брендинг имиж төрхийг гаргасан тиймэрхүү одоо жишээ нь Монголд одоо болж байгаа Alec Korean Milk ч юм уу тийм тухайн оролцож байгаа компаниудын брендийг тухайн орнд ерөөхдөө нэвтрүүлж танилцуулж оруулах тиймэрхүү төрлийн одоо төсөл дээр ажиллаад Вьетнам руу солонгосын ерөнхийдөө брендүүдийг сурталчлах үйл ажиллагааг хариуцсан өөр нэгэн компанитай болоод CU одоо захирлаа ажиллаж байгаа Вьетнамд. За, дараагийн зочин маань за хийж байгаа ажлынхаа талаар ороод болоод одоо хоёр орны хамтын ажиллагааны хүрээнд ямар ажлыг хийж байна? Тухайн өдрлөгт бас ямар оролцоотой байна? Э я шангамдын хамун эсвэл квалиан дээрээс чигэм и Alec Korean Milk одон жижигөрөө эсвэл тэр өвшин гонжи. Тэгэхээр эсвэл한국에서 몽골에 10년 전에 들어와서 사실은 여기서 거의 거주를 했었던 그 기억이 있고 그리고 영화 사업을 했었고 그리고 지금 한국에 다시 돌아왔을 때 우리 좀 오랜 인연으로 된 이 감독님이 글로벌하게 엔터테인먼트 사업을 하고 계시는 걸 알고 알았고 제가 이제 몽골이 어떠냐 이번에 한번 행사를 그렇게 해서 이제 한번 제가 이쪽으로 싹 이렇게 한번 소개를 시켜드려요. 이 나라스만 뭐 ерөнхийдөө бол ер нь бол Монголда бас гайгүй танигдсан. 10 жил өмнө Монголд ирсэн. Тэгээ ерөнхийдөө энд дэ кино, реклам, клип мэтчлэн ерөнхийдөө бол энтертайнмент талаар ерөнхийдөө нэлээд төлхөө явсан хүн. Тэгээд солонгостод буцаж очиод мэдээж хуучны танил одоо дүнгүүч ингээд найруулагчтай уулзаад иймэрхүү одоо Alec Korean Milk гэсэн тохоо өдрийн одоо фестивал маягийн зүйл юм уу тэ тэрэн дээр ерөнхийдөө бол Монголд та нэг хийгээд үзээчээ ер нь бол Монголд ийм Alec Korean Milk гэсэн сүүний өдрлөг гэсэн тийм тустай гоё юм ер нь бол байдгүй маа тийм болохоор ийм өдрлөг гаргаж өгөөд солонгосын сүм бүтээгдэхүүнүүдийг сурталчлуул яасан бэ гэсэн үүднээс ерөнхийдөө бол одоо 17 18-нд болох фестивал маань ерөнхийдөө бүтсэн түүхтэй маа тий. Солонгосын ер нь бүтээгдэхүүн за альж бүтээгдэхүүнийг нь одоо монголчууд бол хэрэглээд дадчихсан, сурчихсан, таньдаг гэсэн хэдий ч одоо тэр болгон бас
оо үндэсний үйлдвэрлэлээ бас дэмжих маягаараа ингээл зарим гээд хүүхдүүд аваад иддэг ч байт юм уу. Цууны үйлдвэрлэлт одоо яг одоо гадаа бол сүүн зарим гээд хүүхдүүд маш хамтрахан иддэг. Гэтэл Солонгосын тэр сүүн бүтээгдэхүүн заримуудыг таниулаад хүүхэд залуучуудын одоо амралтын өдрүүдэд чөлөөт цагаа зов боловсон өнгөрүүлж байгаа тухайн өдрүүдэд нас бэлэг барьж зохион байгуулж байгаа гэдэг утгаараа бас маш сайхан арга хэмжээ юм болов гэж харж байна. Тэгээд ийм одоо туршлагатай нэргүнттэй найруулагчид найруулж байгаа хоёр өдрийн өдрлөг бол мэдээж сайхан болох байх. Тэгээд сүүний өдрлөгийг зохион байгуулах бас ач холбогдлын хувьд өмнө одоо зохион байгуулж исэн сүүний өдрлөгүүд одоо ямар үр дүнтэй болж байсан талаар. Э чигэм ибүний яг ашингон чанаа ээж гамдуунимэ Вьетнамын аниме дараа нараасо Алек Крем ирэх хэнсарэ хэсэл дэ. Нэ. Чүрүг мөгжөгий боёкко кругу а падаттан иже танжам кэрэн годэр иже падаттан танжам одон иже хэнса кыннаго насо иже хумбу гатэн го анимен мо кэ яридэрэ Вьетнамэсо хумбурэ хэсэл дэ а сарамдэрантэ панэнгэ отке никэжин кэрэн горэ иже сэлгэн хэжи. Нэ илтан ибон хэнса гатэн тангэн иже хангук киопдэри тэрэг хагин ханэндэ инже уюру хангукэсо уюрул мандэрго инэн мэйжо киопдэри да чамьяхэгаджиго инже спонсоро чамьэрэ ханэн ибжангигин ханэндэ гэндэ инже чигимкаджи и айлаки кореа милку хэнсаэ инже чаичэмун сасэ Вьетнамэсодо чоомэнэн кэнян монголаго токкачи саамдэри моруго якан кунгумэхаго отоке хэя дэнэнджидо моруго хэсэннэндэ 현재 베트남에서는 한 5년째 지금 하고 있고 그리고 몽골이 또 끝나면 또 대만, 타이페이 가가지고 행사를 할 예정인데 사실 이제 다른 브랜드 행사들하고 좀 차이점은 돈을 벌기 위한 행사는 아니에요 이번에는 확실하게 한국에 있는 제품이나 한국 K컬처라든가 K푸드들을 몽골이든 뭐 베트남이든 어떤 해외 나가가지고 이걸 판매를 해서 수익을 벌어들여서 한국으로 이제 기업들이 이윤을 추구한다 수익을 추구한다라는 이런 개념보다는 이제 음식 자체도 이제 K컬처의 어떤 카테고리 안에 들어가 있기 때문에 이제 한국의 K 푸드를 K 그들의 이제 몽골로 봤을 때 몽골의 문화하고 같이 접목을 했을 때 같이 좀 서로 교류를 한다라는 이런 취지도 좀 강하고요. 이게 진짜 분명히 말씀드리는 거는 몽골에 와서 이 우유 제품들을 판매해서 돈을 많이 벌겠다. 라는 이런 행사보다는 같이 몽골에 있는 이제 젊은 친구들하고 이제 소비자 그리고 국민들하고 같이 함께 K컬처, K푸드로 같이 한번 융합해서 좀 즐거운 시간을 한번 보내보자 라는 이런 취지니까요. 꼭 좀 좋게 봐주셨으면 좋겠어요. 다른 기업하고는 조금 차이점은 그 부분입니다. 자, 이 눈만 서라. 2017년에 호시 베트남 있는 아일렉 코린 밀크스 우드르기 희지했은 게지. 아, 되게 믿으지. 아, 또, 몽골 단호타 히자가타 일본 베트남 치킨 다음에 뭐 가름틀 온 히히히트 올 밑에지 흐무스 쿠르흐흐흐 요런 올 라인 요인 벌어가 디히니 오타 돌돌 흐무스 히선드르흐흐 베이선 되게 옆사라가 요런 올 베트남 순위 우드르륵 기트기 부른게 질 올건도 니 어떠 조란사르 니긴드 후흐틴 바이랄 히히히트 벌선 요런 올 콘서트 되게 인훈이 зорилго юм бэ хэм бол мэдээж ашхийн төлөө бол биш ашхийн бус нэг өдөр ингээд Монголд байгаа залуус хүүхдүүдэд сүн бүтээгдэхүүний тухайн брэндүүдийг сурталчлан тэр оролцож байгаа компаниудад ашиг олж өгөх ин төлөө бол биш тухайн газруудаас мэдээж спонсор авч байгаа спонсор авсан тэр бүтээгдэхүүнүүдэрээ бид ингээд Монгол залуус хүүхдүүд мэдээж заавал залуус хүүхдүүдгээ байлгүй ер нь бол бүх хүмүүс бүх хүмүүс ерөнхийдөө бол энэ бүтээгдэхүүнүүдэд танилцсан сурчлал нь хоёр өдрийн хөвгчлөлтөө өнгөрөх бол энэ хүний зорилго тиймээс ерөнхийдөө бол байнга хэлээд байгаа зүйл нь юм бэ хэм бол ашиг олохын төлөө бол бишээ энэ бол Монгол улсын иргэд толон залуустай ингэж гоё хөвгчлөж тийм өдрлөг жил болгоно болдог болосоо гэсэн үүднээс ерөнхийдөө бол энэ хүн хүсэж байгаамаа. Өдрлөгийн талаар мэдээлэл авч байхад маш олон артистууд очиж дуугаа туулж, тийм ээ хамтлаг дуучид уран бүтээлээ төлөвлөж зин соёл амралтын хүрээлэнд очисон бүх хүмүүс одоо үзэж сонирхох үн төлбөргүй энэ тоглолтыг өргөн барьж байгаа. За дээрэс нь бэлэг авах хүн дургүй хүн байхгүй шүү дээ. Тэгэхээр тухайн өдрүүдэд
амтархан одоо зарим гадэд тухайн сүм бүтээгдэхүүн тэгэхэд яг үндэсний соёл амралтын хүрээлэнд болж байгаа тэр л арга хэмжээгээр аялаад өдрийг одоо чөлөөт цаг өнгөрүүлнэ гэдэг бол одоо хин хөнгөөл очих байх гэж бодож байна. Бидний мэдээллийг сонирхож байгаа маш олон хүмүүс өргөнөөр зочлон очих байхаа. Тухайн өдрлөгөө ер нь анх яагаад сүүний өдрлөг гэж нэрлсэн бол ер нь сүүн бүтээгдэхүүн хэрэглэснээр ер нь бас ач холбогдлын талаар ч гэсэн мэдээж судлаж таниулж маш олон зүйлийг мэдж байгаа учраас бас энэ нэрийг өгсөн болов нэрний тухайд асуумаар байна. Нэ, чигэм чигбгаж яхи ушин нь чигэм алек кремилк ирмэл иже처음에 어떻게 이제 정해졌고 이 이름을 준 이유가 뭔지 이제 간단하긴 한데 요즘 이제 소셜상에서 저기 뭐 이제 뭐 페이스북이나 뭐 보면은 모든 사람들이 어필을 하기 위해서는 그냥 좋아요를 누른다거나 아니면 뭐 하트를 누르는 이런 문화들이 있는데 단순하게 요즘 이제 뭐 MZ 세대들이라고 하는데 젊은 친구들이 이제 소셜상에서 서로 소통을 하고 직접적으로 만나서 소통하는 것보다 으흠. 소셜상에서 소통을 하고 뭐 여러 가지 이제 소셜 채널로 인해서 어떤 문화가 다시 또 뭐 파생이 되고 하니까 그냥 단순하게 그냥 거기에서 오는 인터랙션 뭐 좋아요라든가 하트라든가 그래서 이제 I like it이라고 일단 생각을 해서 한 거지 이게 뭐 어떤 깊은 의미가 있고 이러잖아요. 더 이제 젊은 친구들한테 조금 더 친근하게 다가가기 위해서 일단 이렇게 만든 거고요. Ер нь бол Alleged Korean Milk гэдэг өдрлөг бол одоо мэдээж залуус те дийлэх нь бол сошиал ертөнцөөр бүгд ерөнхийдөө үүсэж байна. А сошиал дээр одоо мэдээж зүрх дарддаг, лайк дарддаг те ерөнхийдөө бол хоорондын одоо харилцаа нь бол ер нь бол сошиалар хийх нь явдаг болсон. А тэгээд энэ үнэс ерөнхийдөө бол хэлж байгаа зүйл нь болохоор сошиал ертөнцид байгаа залуус I like it гэдэг нь болохоор одоо лайк дарах дээр те энэ дээр гээ лайк дарна. Аа тэгээд Korean milk гэдэг дээр болохоор зүг дараад ер нь сошиалор ингээд залууст илүү хүрэх үүднээс өөрөө энэ I like Korean milk гэдэг нэрийг бодож олсон гэж байгаа байхгүй. Кулгу то бопода 중요한 게 그 베트남에서는 지금 한 5년 넘게 지금 했었고 한국에서도 하고 있고 다른 국가에서도 지금 조금씩 하고 있는데 사실은 이게 그냥 한 번만 하고 그냥 끝나는 게 아니라 이게 이제 젊은 친구들한테 어필이 많이 돼가지고 계속 기다려요. 이제 DM도 오고 저희 회사 쪽에 특히 베트남 같은 경우는 또 어린 친구들이 많이 있으니까 아, 올해는 언제 하고 어떻게 캐스팅이 되고 어떤 또 맛있는 이런 새로운 제품들을 같이 공유를 할 수 있겠냐라는 이런 DM들도 많이 기다리고 있거든요. 그래서 이제 몽골에서도 사실은 이제 이번에 처음이니까 그냥 한 번만 하고 그냥 뭐 한국 제품, 한국에 있는 어떤 스폰서 기업들 홍보만 하고 그냥 끝난다라는 개념보다는 이게 이제 해년마다 좀 지속적으로 어떤 하나의 젊은 친구들이 좀 기다려줄 수 있는 이런 문화 행사로 좀 자리를 잡았으면 좋을 것 같아요. 그게 희망이고 올해는 뭐 그렇게 규모가 크거나 그러진 않는데 일단은 먼저 처음으로 온 그냥 새로운 친구 느낌으로 그냥 그렇게 일단 작게 진행을. 이 눈이 일지 않은 서로 어떤 2017년 хойш Вьетнамд тэрнээс өмнө Солонгост те ийм өдрлөг өөр одоо орнуудад хийсэндээ хийж одоо үдийн хүртэл явсаар ирсэн. Тэгээд Монголд болохоор наашаа анх удаа энэ одоо сүүний өдрлөг гэдэг зүйлийг хийж байна. Тэгээд энийг одоо нэг үгээр хэлэх юм бол шин одоо найцтай те танилцж байна. Монгол гэдэг найцтай танилцж байна. Мэдээж анх удаа ийж болохоор ямар ч зүйл дээр алдаа оноо гарах байх гэхтээ бара бүтээгдэхүүнүүдээр одоо залуустай хүргээд мэдээж энэ хүн өөр орнуудад хийж байхад одоо хүртэл ингээд дараа жил болох фестивалаар те шинэ бүтээгдэхүүнүүд ирэх үү өөр одоо ямар өдрлөг болох вэ сүүний талаар те тухайн талаар одоо амар их тийм асуултууд ирдэг гинэ хүлээлттэй болцсон байгаа байхгүй тэгэхээр Монголд ч гэсэндээ одоо энэ шинэ найзтайгаа хамтраад шин найз гэдэг нь бол Монгол улсыг хэлж байгаа шүү дээ тийм ийм сүүний өдрлөг гэдэг зүйлийг хийгээд жил жилээр мэдээж юм маань өрөвчн тэлнэ нэг удаа хийгээд зүгээр бараа сурталчлаад дуусахтаа биш зүгээр ингээд хүмүүс за ийм бүтээгдэхүүн байдгийн шүү та идээд үзээрэй гэд энэ одоо энэ жилдээ ингээд дуусах гэж зүйл бишээ ер нь бол цааш та шин найзтайгаа гар утлоод өшөө өргөн дэлгэр энийг ингээд цааш нь өргөжлүүлээд хийх бодолтой байгаамаа гинэ энэ хүн маань. Тэгэхээр
маш амжилттай зохион байгуулагдаж байсан тухайн одоо өдрлөг ивент арга хэмжээг Монголд одоо зохион байгуулах боломжтой юм а гэж харсан бас Жанг Юкийн найруулагчаас асуумаар байна. Ер нь одоо яг нэвтрүүлгийн туршид нэлээд чимээгүй суугаал байна л да зочноор ирчээ. Тэгээд яг ямар одоо уран бүтээлүүд дээр ч гэдэм үү ямар одоо ажлууд дээр найруулагчаар ажиллаж байв. Тэгээд энэ арга хэмжээ өдрлөгийг Монголд зохион байгуулах боломжтой юм а гэж хэрхэн харав? Нэ чигэм камдоны манта бүр бүнгэн аа일단 아예 크림밀크 몽골에서 하자는 이제 의미가 어떻게 이제 머리스우에 이제 들어가는 건지 그리고 이제 전에도 이제 활동했었던 것들 이제 좀 얘기 좀 해 주십시오. 몽골에 처음 왔을 때 가장 인상적인 거는 매년 새해마다 우유를 이렇게 이렇게 우리 집안에 그 게르에서 이 우유를 가지고 뭔가를 하는 그런 액션들을 너무 자주 봤고 그래서 이렇게 들어보니까 거의 몽골이 우유는 거의 정신 어떤 그런 샤머니즘부터 시작해서 전통으로 뗄 수 없는 어떤 문화다 우유가 근데 마침 또 한국 우유 기업들이 이런 행사를 전 세계적으로 하고 있다 너무 매칭이 좋아서 물론 이제 오리지널은 몽골이지만 우유의 오리지널은 그리고 전 세계에 징기스칸의 피가 흐르면서 최초로 인간이 우유를, 그 밀크를 먹을 수 있었던 건 몽골의 유전자 때문이라고 지금 나는 그렇게 공부를 했고, 그렇다면 이게 뭐 어떻게 보면 진짜 메시지가 정확하지 않을까. 같이 융합이 되는, 아까 감독님 말씀. 그렇게. 자, 이 눈만을 서로 몽골도 아름 질리 없는 일이 생겼죠. 어쨌든, 아름 질리 없는 일이 있어. 테르네스 어떤 허쉬, 몽골 바이크다 밑에 몽골촛, 옥소 벗어, 자가 찬득, 자가 오륵득, 테, 이니 골든 게, 마시 하르사. 그래서 ер нь бол боги удмаас хавуулаад одоо эртдэр үеэс Чингисийн үеэс ахуулаад Монголд бол сүв бол салшгүй тийм холбоотой гэж би бол боддгоо одоо дэлхийг эзэлж явахдаа мэдээж бус одоо орнуудын бүх хүмүүс сүв гэдэг бүтээгдэхүүнүүдийг таниулсан орн бол Монгол байха. Тэгээд мэдээж солонгосын сүв бүтээгдэхүүн Монгол шиг 100% оригинал байж чадахгүй ч гэсэндэ мэдээж энэ бүтээгдэхүүнүүдийг үүсгэн одоо үдийн хүртэл ирсэн түүх нь бол Монголоос гаралтай байх гэдэг бодолтой байдаг хүн учраас бас энэ хүнтэй танилцаад ийм өдрлөг дэлхийд дахинаар ерөнхийдөө ийм фестивал явдаг. Тийм учраас Монголд ингээд ийм сүүний өдрлөг хийвэл зүгээр юм шүү гэдэг сандыг тавиад ер нь бол нашаа чиглэсэн. Аль жаргалны одоо сүм бүтээгдэхүүнүүд тэр дундаа одоо зайрамгийг бол амтрахан идэх дуртай. Гэтэл одоо хүүхдийн баяраар ч юм уу тий сүм одоо яг энэ зайрамгийг хүүхдүүдэд үн төлбөргүй тараах үйл ажиллагаа маш их болдгоо. Гэтэл одоо хичээл сургууль цэцэрлэг оюутнууд цуглах яг энэ бужигнсан үеэр хичээл орхоос өмнө томоохон энэ өдрлөг арга хэмжээг зохион байгуулад хүүхдүүдэд бас амттай зайрамг болон сүм бүтээгдэхүүнийг солонгосын одоо энэ бүтээгдэхүүнүүдийг таниулна гэж байгаа учраас бас сонирхолтой арга хэмжээ болж байна. Тэгээд яг энэ завгүй бүхэл хүн одоо нөгөө ингээд хичээл сургуулийн бэлтгэл хийж байгаа энэ үед ийм арга хэмжээ зохион байгуулагдаж байгаа нь бас онцлогтой. Тэгэхээр яг тэнд зорин очсон хүүхдүүд хичнээн төрлийн бүтээгдэхүүнүүдийг амтрахан идэх боломж, за таних боломж, танилцах боломж олдох бол. За ер нь бол ирсэн хүн болгон мэдээж брэнд болгоны гарын бэлгтэй оролцсон тэгээд гоё тоглоом тоглоно. Таван төрлийн ерөөхдөө бол үйл ажиллагаа явуулдаг компани байгаа. Таван компани нийт 10 бүтээгдэхүүн байгаа. 10 бүтээгдэхүүний ерөөхдөө бол 5 зайрмаг, 3 нь сүв бүтээгдэхүүн одоо йогурт, 2 нь бол одоо кофе тий мэдээж эцэг гэх нь хүүхдэд зайрмаг өгчээд өөртөө хараа суугаад илүү хажууд нь сайхан кофе билээ тавьсан байна. Кофе уунгаа хүүхдүүдэд тоглоулнгаа хамтлаг дуучтайгаа нэг өдрийг гоё өнгөрүүлэх зорилготой. Энэ өдрөлгийг ерөөхдөө бол гээд бид нэр ингээд хамтраад хийж байгаа юм аа. Бэлтгэл ажил хэрэг хангалттай. За бэлтгэл ажил бол ерөөхдөө бол 90%-тай явж байна. Бүх зүйл ерөөхдөө жам ясны цагийн дагуу ерөөхдөө хийгдээд мэдээж энэ хүмүүс өчигдөр ирсэн. Болгож байгаа зүйлийнхаа ерөөхдөө бол бүх зүйлийг өөрөө одоо очиж би одоо солонгос хүний зан гэх юм уу да тий одоо очиод нэг нэгээр хараад үзээд
бүх юмыг детаалаар одоо шалгасны дараа монголчуудад бүх зүйлийг ингэж 100% үзүүлнэ гэснээр өөрөө ерөөхдөө төрүүлээд ирсэн байгаа юм аа. Тэгэхээр тухайн удирдлага маань маш амжилттай болсон тохиолдолд одоо дараа дараагийн удирдлаг өргөн хүрээнд зохион байгуулагдах бас одоо үүд хаалга нэгдэн шүү дээ. Тэгэхээр зохион байгуулагч талаас ч гэсэн маш их ажлыг хийж байгаа. Тэгээд хамтран ажиллаж байгаа бас байгууллагуудаа танилцуулъя. За хамтран ажиллаж байгаа байгууллагууд бол ерөнхийдөө бол оролцож байгаа бүтээгтүүнүүдэр бол тэр тухайн өдөртөө ирээд үзэгчд маань өөрсдөө үтсэн дээр байх. Тэр нь бол нууц байг. Хамтран ажиллаж байгаа бол мэдээж тухайн газрын одоо үндэсний соёл хүрээл амралтын газар тий. Тэгээд бидний одоо тайз засал тухайн өдрлөгт зориулагдсан хийгдэж байгаа хамтран ажиллаж байгаа компаниуд маань бол ерөөхдөө бол бас нэр бол бас нэг юу явсан дээр ах гэж бодож байна. Тэг танилцуулахгүйгээр явчих. Тухайн өдөр ирээд хүмүүс маань өөрсдөө сонирхоод ирж үзээд Монголд ийм юм хийж болж гинөө гэдгийг өөрсдөө үзсэн нь ерөөхдөө бол нэг талаараа асуулт хэвээр үлдээд 17-18-нд хүмүүс маань өөрсдөө ирээд нүдэрээ харсан дээр аха. Тэгэхээр I like it Korean milk гэсэн Facebook хуудас байлаа тий. Тэгэхээр тийшээ бас сонирхож байгаа одоо мэдээллийнхэн талаар орвол дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. Заван дэлгэцэн дагуур тухайн удирдлагын нэр болон болох газрын хаяг, за холбогдох утасны дугаарууд байгаа. Дэлгэрүүлж асуувал үзэгч та бүхэн за асуух асуултаа одоо тэдгээр утас руу залгаад асуугаарай. Тэгэхэд хоёр өдрийн туршид зохион байгуулагдах үндэсний соёл амралтын хүрээлэнд 8 дуусарын 17-18-ны өдрүүдэд болох за I like it Korean milk өдрлөгт үзэж та бүхэн өргөнөөр зочлон очоорой. Тэгээ амралтын өдрүүдэд ая тухтай сайхан өнгөрүүлэх боломжийг бас одоо тэгээ хүндтэй зочид маань эрхэм хүндэт үзэж та бүхэнд бас зориулан олгож байгаа гэдгийг бас EBS телевизийн кофе цайг нэвтрүүлгээр дамжуулан уламжилж байгааг үзэж та бүхэн хүлээн авсан баха. Тэгээд өдрлөгийнхаа тухай одоо ахаад зогсон одоо дурдж дахин мэдээллийг хүргээд хэдүүлээ нэвтрүүлгээ өндөрлөө. За. За 2024 оны 8 сарын 17-18-ны өдөр үндэсний цэцэрлэгт хүрээлэн дээр соёл амралтын хүрээлэн тий соёл амралтын хүрээлэн дээр та бүхнийг үрж байна. Алик Корем Милк өдрлөгт та бүхдийг пэйж утсаар ерөнхий мэдээллийг аваад тамтлаг дуучид тухайн өдөр гарах бүтээгтүнд хүртэл байгаа шүү гэдгийг хэлэх гисэн. Тэгээд тухайн өдрлгийг зохион үйл ажиллагааг анх бид нар сэтэж өгсөн одоо Кингүгчин болон Чаныг ингээд хоёр найруулагч та маш их баярлалаа. За тэгэхээр бидний одоо урилгыг хүлээн авч үзэгчдээ маань өдрлөгийнхөн одоо мэдээллийг өргөн дэлгэр хүргэсэн та бүхэндээ баярлалаа. Зохион байгуулагч байгаа ажил болоо цаашдын уран бүтээлд нь өндөр амжилтыг хүсье. Тэгээд Монгол оронд маань зарим ирсэн ажил нь одоо маш амжилттай болох болтугай. Эргээд одоо энэ арга хэмжээ маань илүү өргөнөөр одоо бидэнд хүрч тийм ээ энэ сүүний өдрлөг гэдэг арга хэмжээг бид хүлээлттэй байх том өдрлөг болох байхаа гэж найдаж байна. Тэгээ бидний урилгыг хүлээн авсан та бүхэндээ баярлалаа. За баярлалаа. Хүмүүс зөвхөн та бүхэн кофе юу цайв нэвтрүүлгийн ээлжид дугаартай хамттай байлаа. Бидний урилгаар I like it Korean milk өдрлөгийг одоо зохион байгуулах одоо эрх мөндтэй найруулагчид болоод зохион байгуулагч талаас Батбаяр өргөдөн оролцлоо. Бидний одоо ярилцлагын туршид хамттай байсан мэдээллийг сонирхон сонссон үзэгч та бүхэнд баярлалаа. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг дэлгэцэн дагаад байршиж байгаа за пэйж хуудас болон за гар утасны дугаарууд руу холбогдож мэдээллийг аваарай. Тэгэхэд үндэсний соёл амралтын хүрээлэнд зохион байгуулагдах I like it Korean milk өдрлөгт үзэгч та бүхэнд өргөнөөр оролцож за тоглоод дээрэс нь маш олон артист хамтлаг дуучдын уран бүтээлийг одоо сонирхон сонсоод сүм бүтээгдэхүүнүүдийг амтрахан мэдээд кофе амтрахан уугаарай гэж үзэж тавхныг дахин үргэе.